За болно болно. Эй, за дараагийнх. Дээшээ дээшээ гараа. Эй! Оо, за 100 төгрөгтэй боллоо шүү дээ ингээд. Яасан ерөнхийдөө санамсаргүй явж байгаад орчоо. Тий. За за. Тэгээд ингээд 100 мянган төгрөгийг шилжүүлчихлээ. Тэгээд сая найз нэвлээ хоолнд орё гэдэг. За тэгээд гоё амттай хоол авч идээрээ. За, баярлалаа. Тэгээд манай пэйж үзийг дагаарай за. За. Уг нь дагсан байсан бол би даблдаад өгөх байлаа. За. За амжилт. Баяртай нүнэрэ. Тэгэл ингээл тавиал Аз эзний асуудал Наа байхгүй. чи эвгүй байна да. Энэ их эвгүй юм байна. Ээ шууд орчлоо шүү дээ. Яг жоох наанаас яас. За за та энд очоо. За дараагийнх нь. Жоох яг чанга дээр биш юм биш үү? За. Эй! Зогсонд гар өрөөр тооцохгүй шүү. За яа. Эй! Би хамгийн дөрөв шаацсан. Хамгийн тэр хүндрээ 20 мянган заасны эзэн болсон. Эй! За. Хамгийн дөрөв дээр. Ээ, усанд гар өрөхгүй шүү. За. Усанд гар өрөөр тооцохгүй шүү. За. За орсонго. Эй, орсонго. За. Эй, орсонго. Гар хүрхгүй шүү усанд. За. Дээрс биш шүү. Эй! Усан шүү хүрх гээд байна шүү. За. За орсонго. За дараагийнх нь. За. Вэжтэй ч одоо юугүй бодоод байна. Бичлэг хийхгүй. Залуу. Зураг авах гэж. Зураг авахгүй. Наа чи одоо туршилт хийгээд амарсан. Би Болохгүй, миний болохгүй. зургийг авах гэж яа тий. Гүг чи юу гэсэн үг юм бэ? Би энд контентыг хүмүүст мөнгө тарааж шүү дээ. Чи эсвэл тэнд очиад саундын усыг гэдэг гэсэн юм болно шүү дээ. Ямар сони? Манай монголчууд нэг тийм сони шүү дээ. Netflix-ийн кино гарсан ч гэсэн шууд филдэл тавьж лээдэг. За. За дараагийн За үз үз. За хэрэг үүсгэн ингээ аргашаа дараалал зогсож байгаа заяа. За болно болно. Эй, за дараагийнх. нь. За маа. Тийш үү, бичлэг хийж байгаа шүү. За. Аа яа яа. Ингээ зүгээр санаатай шидэж үзэж шүү дээ. Өөр өнө. Байхгүй юу? Болцсон уу? За тэгвэл манай дөрөв. Шууд. Нөө дөрөв хүн маань хаа. За манай дөрөв ерөөсөө ингэн заяа. Хамгийн түрүүнд оруулсан нь өгөх гэсэн үг заяа би. Би. За тэгэл зогсч. Би бүр түр. Ардаа зогсч. За та дөрвийн Ингээд хаахас гар араас яваа. та дөрвийн финал шүү заяа. За. За. За за манай дөрөв худлаа юм шүү. А? Би 20 20 мянган төгрөг чи өгч. Тэгээд ингээ хараа. Бүгд нэг жигс зогсчоод хамгийн түрүү хийсэнд нь 100 мянган өгч явчих. За. За тэгье. Тэхүү. За. Би та хэдийн 20 20-ыг нь бол өгөн заяа. За. Одоо ингээ жигсаа зогсчих. Одоо энд бас ормоор усуул байна шүү дээ. За яг араасаа шүү заяа. За яг араасаа. За. Ааса. Нэр алдар юм бэ? Аа тулга. Тулга. За. Тулга ах ийм зоос мос ингэж хийж юу нүдчихсэн. Ер нь хэр азтай. Одоо анх удаа хийж бичиж. За одоо Аюун азыг байна үзье та. За. За дургаах юм нэг За за тэгээ тавь. Сап. Эй. Сап. За игэрэ. Эй, за дараагийнх нь. Эй. За залуу хэр азтай вэ? Ха? Эй. Э, гараа өрөхгүй. Явлаа. Эй, за. Өшөө байна уу? Хийж үзээгүй хүн байна уу? Аа яа яа. За байдгүй. Дөрөв хүн оруулсан шүү. Дөрөв хүн оруулсан шүү дээ. За. За. Тэр нэг юунд дотор өрөнгө шиг юм мөнгө болж байгаа. За явлаа. Сава. Эй байдгүй. За. Болохгүй. Ороогүй ороогүй. Ороогүй. Дараагийнх нь. Аа за. Ой орцсон гэж явчихсан шүү. За. Цохиол явлаа да. Үгүй энэ дотор нь орсон хондогныхаа юг авчих л дээ. Зоос ид. Зүгээр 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 зүгээр. Энд чи 10 юу байна шүү дээ. Тэгээ солигдсон шүү. За. Аа яа яа яа. За эн чинь яагаад орхоо байцгаач вэ? Нөгөө За. 100-аас яасан автаадаг юу? За дараагийнх нь. Аа яа яа төгтлөө штэ. За дараагийнх нь. Сава. Дэше дэше гараа. Эй! Оо за 100 өдөртөө боллоо штэ ингээд. За баяр үргээ залуу. За. Ингээд 100 мянган төгрөгийн азтан боллоо штэ. Энд чи яста Аз ёндоо штэ тий. Ийм тоглоом тоглож ирсэн ер нь. Манай пэйж удсыг дагаж ирсэн үү? Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй юу? Аа мэдсэн бол 200 мянга болгоох байлаа. За одоо яах вэ? За тэгээ фоллоу хийчээрэй заа. Тэгмэг тоглоод идэг нэг. Аа тийм штэ. Дуудаж оруулсан одоо нахтаа идэг өгч байна. Ор ор нааш гэж байгаа оруулсан чинь босдаг байж шүү дээ. Аа хоолнд орё. За тэгээ. Хоолнд орё гинэ гоё юм те. За. За 100 мянган төгрөг дансаа илэрэ. Хаамако. Мэн юм уу? Богдог. Яасан ерөнхийдөө санамсаргүй явж байгаад орчоо. Тий. За за. Тэгээд ингээд 100 мянган төгрөгийг шилжүүлчихлээ. Тэгээд сая найз нэг үлээ хоолнд орё гэдэг. За тэгээд гоё амттай хоол авч идээрээ. За баярлалаа. Тэгээд манай пэйж үзийг дагаарай за. За. Уг нь дагсан байсан бол би даблдаад өгөх байлаа. За. За амжилт. Баяртай нүнэрэ. За. За манай нөгөө 20 мянгатод Яндаа авчид яндаа. За за. Яа яа яа. Дүүн зоос яахгүй юм уу? Ийш хийхгүй юм уу? Дүүн зоос хийхгүй юм уу? Ахан түрүүнээс хойш цаг гараа ингээд байлаа шүү дээ. Одоо тэгээд хамгийн түрүүнд гээд хэлсэн шүү дээ. За. Би ч гэсэн яг Тий, тий. Тэгсэн. Эхнийхээ улсууд нь яг тэгсэн шүү дээ. Шууд хийсэн. Тий. За явуулсан. За дараагийнх нь. Аа за. Зүгээр зүгээр. Тэгээд за бүх насныхаа амарсан юм нэг зохио гэдэг. Тэгээ өнөөдөр зохиож байгаа байхгүй юу? За. Баярлалаа. За явуулсан. За дансаа. За зүгээр баярлалаа. Одоо ерөнхийдөө одоо бид нар ингээд нэг гадуур юм хийгээ контент хийгээ явж штэ. Нэг одоо зөв талаас нь хардгуу, буруу талаас нь хардгуу бас одоо шүүмжлэгч тал уу, дэмжигч тал уу гэж л Ер асуусан. нь зөв шүү дээ, эрг талаасаа. Аха. Тий. Одоо цаг хугацааг төлөө нөгөө нэг юм амьд гоё юм нөгөө нэг тий Харилцаа харилцаа үүсгэж, үүсгэж тий. ингэж контент хийж байгаа Тий, байхгүй энэ айгуу манайх зөв бол. асуудал тий. Айгуу гоё таалагдлаа тэгээд азтан боллоо баярлалаа. За за. За. Тэгээд та бичлэгээ үзээрэй. Mr. Falcon гэдэг пэйж хуудас байгаа шүү. За. За за. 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 За За баярлалаа. баярлалаа. За нэг сонирхоод ирэх. А? Сонирхоод ганц зоосыг гээд үзэх юм. За үз үз. За би. Сая энэ чи юмнууд нь яваа дуусчлаа уг нь. За, яг Гэхдээ яг хуу та хийгээд үзчихгүй. Одоо тэгээ энэ өрөмхрөө Тий, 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 тий. За тавиарай. Аа яа, за орсон. Тэгээд